Монгол улсын засгийн газар, Налайх дүүргийн засаг даргын тамгын газар, Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сан үзүүлж байна. Хүүхдэд ээлтэй Налайх дүүрэг. Тэгш боломж гэрэл ирээдүй. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн Сан 2013 оноос Налайх дүүргийн хүүхдүүдийн боловсролын тулгамдсан асуудлыг шийдвэрлэхээр орон нутгийн удирдлага, байгууллагуудыг дэмжиж хамтран ажилласнаар багагүй амжилтанд хүрээд байгаа. Налайх дүүргийн хэмжээнд бага боловсролын хамран сургалт 95% хүрлээ. Энэ нь бахархах амжилт хэдий ч сургуульд явдаггүй хүүхдүүд мөн байсаар л байна. Хөгжлийн бэрхшээлтэй, үндэсний цөөнхийн болон сүм хийдэж шавлан сууж байгаа хүүхдүүдийг боловсролын үйлчилгээнд бүрэн тасралтгүй хамруулах хэрэгцээ байсаар байгаа юм. Тиймээс бид хүүхдүүдийн боловсролын асуудалд үргэлжлүүлэн хөрөнгө оруулах шаардлагатай байна. Мөн боловсролын салбарт амжилттай хэрэгжсэн туршлага загваруудыг бусад аймагт түгээн дэлгэрүүлэхийг хүсэж байна. Налайх дүүрэг цаашлаад Монгол улсын хэмжээнд бүх нийтээр хүүхдэн хамгаалж, тэдний эрхийг хүндэлдэг туршлага, зан үйлтэй болохын төлөө бид ажиллах болно. Нийгмийн шилжилттэй холбоотойгоор 20 гаруй жилийн өмнө манайд сургууль завсралт их байлаа. Харин өнөөдөр хүн бүр, хүүхэд бүр сургуульд заавал суралцах ёстой. Сурч боловсрч байж л ирээдүйд сайн сайхан амьдрах гэдгийг мэддэг болж. Гэхдээ ирээдүйд сайхан амьдрах боломжийг хүүхэд бүрт тэгш олгож байна уу гэдэг чухал. Өөрөөр хэлбэл бие бэлдар, оюун ухаан, нийгмийн гарал, сэтгэлийн хөдөлгөөн, хэл яриа болон бусад нөхцөл байдлыг үл харгалзан хүүхэд бүрт сурах ижил тэгш боломж олгож байна уу гэдэг чухал. Налайх дүүргийн боловсролын байгууллага бүр сургууль сурч чадахгүй байгаа зорилттой хүлгийн хүүхдүүдийг жирийн хүүхдүүдтэй зэрэгцэн нэг ангид суралцах тэгш боломжийг олгож байна. Ийхүү тэгш хамруулах сургалтанд 4 дахь жилдээ хамрагдаж байгаа сурагчийн нэг бол ингэгчин. Наваг цааны ихчин гэдэг би Эрдэнэ англи зохицол бус сургуулийн 4-ийн 3 ангид сурдаг. За миний охин жоохон бахта халуунаасаа олж таталт өгч унал таталт онцтой ингээд болсон. Одоо тэгээд үеийнхэн хүүхдүүдээс хоцроохгүйгээд ердийн сургууль явуулаад бие хөгжил бол хэвэн оюун ухааны хоцрогдолтой тийм үеийнхээ хүүхдүүдийг бол гүйцэдэггүй. Үеийн хүүхдүүдээ гүйцэхгүй байна гэдэг тусгай сургуульд суух ёстой гэсэн үг биш. Сүүлийн үед дэлхийн нийтээр хүүхдийг боловсролын тогтолцоонд тохируулах бус, харин боловсролын тогтолцоог хөгжлийн бэрхшээлтэй болон бэрхшээлгүй хүүхэд бүрийн хэрэгцээнд нийцүүлэн өөрчлөх ёстой гэж үздэг болсон. Үүнийг тэгш хамруулах сургалт гэж хэлдэг. Нийгэмд харилцааных нь хувьд гэвэл ингээчэнд бас өөрчлөлт орсон. Одоо энэ 4-р ангид ороод ангийнхантайгаа чөлөөтэй энгийн хүүхэдтэй харьцаж байгаа юм шиг юм харьцаанд ордог болсон. Анх сургуульд ороход бол ингээ нүд нь жоох ингээл ганц 2 цагийн хичээл хийх үед л ингээл нүд нь татчихдаг. Тэгэхээр нэг бол ингээ дээшээ, нэг бол ингээ доош авчиждаг байсан. Гэтэл одоо энэ жилээс түрүү жилийн 3-р ангиас ахуулаад ингээд ингээчэнд дахиц гарч байгаа бичгийн хэлбэр ингээд мөрөндөө бичдэг болсон. Ингээ харахад бол одоо ерөөсөө ингээч мөрнөөсөө дээшээ доошоо ингээ давуулна гэсэн юм баггүй. Яг л одоо ингээ мөрөндөө бичиж чаддаг болсон. Түрүү ээжийн хоёрын юу магтаж бичсэн бэ? Ээжээс олгоод бүгд үнэн байдаг. Яг л ээжийн бүгдээ хотно гэж байхгүй. За ингээч ээж гэдэг хүн юу гэж боддог вэ? Чиний бодлоор ээж чинь чамд ямар хүн бэ?
Ингчингийн хамгийн сайн найз бол Солонго. Тэр ингчинд байнга санаа тавьж түүний хичээлд тусалдаг. Ингчин сэргэлэн цаваа хөөрхөө өгöd ингчин яригтаад тийм ч муу биш гэхдээ сандраа жоохон ярихгүй байж магадгүй. Санагдуулдаг. Өвөл арай тарахад автобусын зугаад ярихад замд нь согтуун таарч болов гэж санаа зовдөг гэсэн. Манай ангийн хувьд гэвэл ингчэнтэй аль болох бид нар туслах хэрэгтэй юм байна. Бидний дэмжлэг бас хэрэгтэй юм байна гэдгийг бас хүүхэд болгон ухаарч чадсан. Эрдэнэ ургал сургуулийн 1-р ээлжийн хичээл тарлаа. Гэсэн ч ингчин гэртээ харих болоогүй. Сургууль дээрээ сургалтанд суух хуваартай. Сайн багшаа. За сайн байна уу? Сайн хичээгээ дагаад аваад ирлээ. Хичээл нь бол харцсан. Энд бас сургалтанд суугсдаг гэжсэн тийм. Аа. Энэ яг яадаг тавхим бэлээ. За манайх энэ тавхимда хичээл давтахаас гадна тэгш хамруулан сурах боловсролын анхаарч хичээлийг явуулдаг. За энэ хичээлд болохоор хэл засал, хөдөлгөөн засал, өхөөний хэлний гэх мэт хичээлүүд явдаг. За баярлалаа багшаа. За баярлалаа. Хүүхдийн хөгжил, төлөвшил, хүмүүжлийн асуудал улс их орны ирээдүйн хөгжилтэй шууд холбоотой. Хүү амын дийлэх нь халамж бүртгэгчд байх уу? Эсвэл баялаг бүтээгчд, татвар төлөгчд болох уу гэдэг асуудал хүүхэд бүр тэгш боломж олгож байна уу гэдгээс шууд хамаарна. За ингээд хүүхдүүдээ түрнэш анхаараарай. Багш нь өнөөдөр ямар хичээл зааж байгаа вэ? Манай сургуулиуд 1500 гаруй суралцагчтай, үүнээс 21 суралцагч маань хөгжлийн бэрхшээлтэй суралцагч, нийт хүүхдүүдийн маань 1016% эзэлж байгаа. За тэгээд НҮБ-ын Хүүхдийн Сантай хамтраад хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн өрөөтөө болсноор энэ хүүхдүүд маань өөрсдөө илэрхийлэх, сурч боловсрох, за зөвхөн сурч боловсрохоос гадна амьдрах чадварыг бол бий болгож чадж байгаа. За энэ тал дээр бол хүүхдүүд маань бас тодорхой хэмжээгээр өөрчлөлтүүд гарсан, эцэг эхчүүд нь бас тодорхой хэмжээний өөрчлөлтийг хараад эцэг эхчүүдийг багш нар нь хүртэл яасан энэ тал дээр бол нэлээд баяртай байгаа л да. За одоо өнөөдөр хоёулаа булаалаа борох юм нэ тийм ээ. Бусдын гарыг харж биш өөрийн хүчинд итгэж амьдрах бүтээлч иргэнийг төлөвшүүлэхийн тулд багш нар хүүхдүүдэд мэдлэг боловсрол эзэмшүүлэхээс гадна амьдрах ухаанд мөн сургадаг. Өнөөдөр ингчэн хоол хийх сургалтанд сууж байна. Ногоогоо өөрөө арилгаж, өөрөө хэрчин хоол хийгдэж гисэн хөдөлмөр ордог. Амьдрал гэдэг аливаа зүйлийг таних мэдэх арга ухааны нолхоос эхэлдэг гэдгийг хүүхдүүд эндээс ойлгоно. За таглаад тавчаа дарлаа асан. Тийм үү? За дараагасаа дахиад санчсан байх шүү. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг одоо жирийн хүүхдүүд дотор одоо хамт энэ боловсролыг эзэмшүүлэх энэ ажлыг одоо манай дүүрэг дээр нэлээд сайн хийж байгаа. Анги бүрт одоо 1-3 хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд жирийн хүүхдүүд дотор орж одоо сурах энэ боломжийг нээгдснээрээ тухайн хүүхдүүдийн маань сургалтын амжилтанд бол маш их эерэг нөлөө үзүүлсэн. Тэгш хамруулан сургалтын төвд явуулах нь зөв юм байна. Тэгж явуулсандаа бол баяртай байгаа, хүүхдээ улам хөгжүүлнэ гэдэгт итгэлтэй байгаа. Ийм хүүхдүүдийг тэгш хамруулан сургаж, суралцахад нь дэмжлэг үзүүлснээр хүүхэд өөртөө илүү итгэлтэй, хүсэл тэмүүлэлтэй болж өөрийгөө илүү дайчлан сурч эхэлж байна. Эрдмийн оргил цогцлбор сургуулийн зүүн жиг үрт зорилттой төлгийн хүүхэд болон хүмүүст ерөнхий эрдэм, мэрэгжлийн болон амьдрах ухааны боловсрол олгох албан бус сургалтын төв байдаг. Эцэг эхийн байнгын асаргаанд байх шаардлагатай ч бусдаас тусгаарлагдаж гэртээ суухыг хүсдэггүй. Эрдэм сурч найз нөхөдтэй болох чин хүсэлтэй олон хүүхэд энэ төвд суралцдаг. Тэдний нэг бол мөнгөшөр. Тэр энэ төвд 3 дахь жилдээ суралцж байгаа юм. Намайг мөнгөшөр гэдэг. Би 14 настай. Би тооны хичээлд их дуртай. Тооны хичээл, тэгээд дууны хичээл, найзуудтайгаа уулзаж, тэгээд найзуудтайгаа хичээлээ хамт хийх хамгийн дуртай байдаг. Одоо энэ сургуульд явснараа бас зан ааш бол их өдрөг болсон. Би
Ер нь өөдрөг зангүй байсан л та. Өөдрөг өөрийгөө дандаа доошоо хийдэг байсан. Ийм хүүхдгээл өөрийгөө дандаа тийм байдаг гэсэн. Одоо өөдрөг цоглог болсон. Би жүжигчин болох мөрөөдөл тойлд. Тэгээд тэрийг биелгүүлэхийн тулд би хичээж байгаа. Хүүхэд үеийнхэнтэйгээ хамт суралцаж нийгмийн харилцаанд орж байж л хөгждөг. Суралцаж хөгжих тусмаа тэд бусдаас өөр биш, бусадтай яг адилхан гэдгийг нотлох хүсэл зорилго тэмүүлэлтэй болж байна. Мөнгө шүрийн адил ямагт сайн сайханд тэмүүлж, өөдрөг бүтэмжтэйд найдаж, өөртөө илүү ихтэй, урам зоригтой болж байгаа хүүхдүүдийн нэг бол төгөлдөр. Тэр алдартай дуучин болохыг хүсдэг. Өөрийгөө бусадтай адилгүй хэмээн бодож явсан нь ядарсан би шаналсан сэтгэл эм биш, харин илүү хор болж байжээ хэмээн төгөлдөр хүү ярьж байсан юм а. Дийн сургуульд явснараа ааш зам маш их өөрчлөгдсөн. Өмнө нь аим муухай штэ, гэрийнхэн тараа муухай харьцаа, ах шнастайгаа аим муухай харьцдаг гэсэн. Мэдгүй ааш зам жоох эвдрээд болж бүтэхгүй хүүхдүүдтэй нийлээд явчихсан. Хүнтэй тийм муухай харьцаж болохгүй гэдэг юм маш тоондоо маш тогтоож авсан. Албан бус сургуулийн төвийн сурагчдын нэг өдөр тун завгүй өнгөрдөг. Тэд хичээлдээ суун, даалгавраа хийн, амьдрах ухааны сургалтанд суун, дугуйланда мөн чирэгжүүлэлтэндээ явна. Чирэгжүүлэлтийн танхимд хүүхэд бүрт тохирсон дасгал хөдөлгөөнийг мэргэжлийн багш зааж зөвлөн хийлэгдэг. Чирэгжүүлэлтийн энэ төвд суралцдаг хөгжлийн бэрхшээлтэй 15 хүүхдийн эрүүл мэндийн сэтгэл санаанд тус төв онцгой нөлөө үзүүлж байгаа маа. Дасгалыгээд бас миний бие бас давхар хөгжиж байгаа, бас их юм сурч мэдэж авч байгаа. Миний гар энэ энтлэг гар маань жоохон муу байсан. Одоо энэ гар маань сайдэрч эхэлж байгаа. Энэ гартайгаа адилхан болж эхэлж байгаа. Заман дээр явдаг, алхдаг. Тэгснээр юу н биеийн өөрчлөлт их гардаг. Одоо түшгүй нэг 2 3 алхаж байгаа. Тэгээд түшгүй нэг 2 3 босч байгаа. 2 3 жилийн дараа л тэгэл ээжийнхаа мөрөдлийг биелүүлнэ. Хэн нэгний оролцоо дэмжлэггүйгээр альва зүйлийг өөрсдөө бие даан хийн гэдэг эдгээр хүүхдүүдийн хувьд баяр хөөр юм. Тийм мэдрэмжийг тэдэнд өгөх орчин албан бус сургалтын төвд бүрэн бүрдүүлснийг шат, довжоо, ариун цэврийн өрөө зэргээс харж болно. Байнгын асаргаа шаардлагатай хүүхдүүдэд бусадтай адил суралцах тэгш боломж олгосноор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хойноос явсаар өөрөө хөгжлөөс хоцорч байгаа олон эцэг эхэд хөгжих, ажиллаж хөдөлмөрлөх тэгш боломжийг мөн олгож байгаамаа. Аав ээжтэй нэмэр болоод, ах эгчтэй тийм сайн дүүн болоод тийм болох мөрөөдөлтэй. Хүүхдүүд ийхүү бяцхан зүрхэндээ мөрөөдөл дүүрэн сурч боловсрч байна. Энэ хорвоод өөрөө зовж, өрөөлд ухаан, хайр, чин сэтгэлийг мэдрүүлэх гэж л эдгээр хүүхдүүд ирдэг мэтэ. Тэднийг хүсэл, зорилго, мөрөөдөлдөн хүрэхтэн туслах хамгийн чухал зүйл бол тэгш боломж юм. Бидний мэдхээр ихэнх ерөнхий боловсролын сургууль 2 ээлжээр хичээлдэг. Тийм учраас сурагчид хичээлээс гадар өөрийгөө хөгжүүлэх, сонирхлоороо нэгдэн баг болж ажиллах орон зай сургууль төдийлөн байхгүй. За харин Налайх дүүргийн 2 сургуульд сурагчид чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх хүүхэд хөгжлийн төв байдаг. Аслагдсан 2 хорооны 90 гаруй хүүхэд суудаг энэхүү дотор байранд сурагч хөгжлийн төв мөн уншлагын танхим байдгийн байна. Сайн мэд. Ихтэй уншлагын танхимыг заагаад өгөөч. Биш гэж. Миний дотор байна гэдэг юм. За хэдэн жил уншиж байна? 30 жилтэй уншиж. За энэ сурагчид маань чөлөө цагаа өнгөрүүлдэг. Хичээлд татдаг. За сайн байцгаана уу? Сайн. За өдөр хичээлээ хийж чөлөө цагаа өнгөрүүлдэг. Ерөнхийдөө алхах ангийн хүүхдүүд бол дээр их ном хийдэг. Манай бага ангийн хүүхдүүд доор орж ирээд одоо чөлөө цагаа зөв боловсрол өнгөрүүлэх. Тэгээд хичээл номоо хийх зэрэгээр байдаг. Тэгээ ер нь альва нэгэн үйл ажиллагаа болоход
даахаа тэмцээн болоход эндээ зохион одоо математикс мэдгийн багш нар орж ирж биднэрт бас давтлага өгдөг. Энэ хичээлийн давтлага бас өгдөг юм тийм. За. За хожил хоёр бишээ. За хин хажиж чинь. Эхлээд би ингээд эхлээд хадсан. Одоо дахиад хоёр дахь удаа тоглож байна. Яа чи яасан удаа тоглох юм бэ? За дотор хоёр нь ямар уу? Гоё. Энд бол хичээлээ хийн. Чатраа тоглоно. Өөр яадаг юу? Тэр энэ чөлөө цагаа өнгөрүүл давтлага идэг. Манай байранд идэг ихэнх хүүхдүүд дан зурдаг. Дотор өрөндөхтэй би өөрсдөө дайс сурдаг. Дотор өрөнд даав ээж нь хитэ хоол явуулсан хүүхдүүд одоо бие даах чадвар нь илүү хөгждөг. Би тэг бас тэрийг их анзаараад байна л да. Налайхын ихэд ихэд сургуулиар ороход яг юм ус цэвэршүүлэгч нэлээд байна. Коридорт нь байна, ангид нь байна, хүүхд төгслийн төвд нь байдаг юм байна. Дотор байранд бас би харлаа. Дотор байранд сайхан НҮБ-ын тусамсаар энэ ирсэн. Урд нь бид нар усуулдаг байхдаа айгүй хэцүү байсан. Одоо ингээд тогооч нар явахдаа цай юун дотор ингээд гастролын дотор хийгээд тавьчихдаг байсан. Чанаад орчих. Тий, чанаа орчих. Тэгээд хүүхдүүд ч одоо нөгөө ам цанхангууд одоо бараг гарангуут нь дуусчдаг халуун чигээрээ. Тэгээд том саунд хийгээд тэгээд хүүхдүүд өдөр шөнөгүй цангах асуудал айгүй их байсан. Тэгээд нөгөө усгүй болохоор эднээс чинь тэгээд энэ карантин усуу одоо цэвэршүүлэгчтэй болсон. Одоо хүүхдүүд ус ууж байгаа. Тэгээд номын санд нэг байгаа, хоолны зал бас нэг байгаа. Тийм үү. За тэгвэл тийш хоёул явъя тий. Манай хоолны зал. За. Хүүхдүүд цаг авч байна. Ус чинь тэн дээр. Тэгээ хүүхдүүд зургтай эндээ үзчихсэн хичээлээ. Эндээ хичээлээ бас хийн зарим нэг. Тийм үү. Тэгээ зарим нэг хичээл хийн. Ер нь батлыг юм байна энэ ширээ сандал бол тийм. Аюу гош. Юм цэвэр тэмцэх. Аюу бас урдын дотор одоо аюу цэвэр болсон. Тийм хичээл. За сагс үзэж гин үү? Хөгөөд бол зүгээр сагсыг ухаан үзсэн. Өдөрт хичээл зохиолтой сагс үзээд октод орой солонгос кинонд орсон. За Юу тантад нэг 0 үзсэн. За. 0 биш. Наас нөрөд тэгээд дотроо Дотор байр бол сурагчдын 2 дахь гэр. Томчууд нь багчуудынхаа хичээлийг хийлгэхээс эхлээд цэвэрч нямбай байлгах гээд бүхий л зүйлд тусна. Хичээл давтах, чөлөө цагаан өнгөрүүлэх өрөө, уншилгын танхимтай болж, эрэгтэй эмэгтэй хүүхдүүд тус тусдаа ариун цэврийн өрөөтэй халуун усанд орох боломжтой болсон гэд дотор байранд олон зүйл өөрчлөгджээ. За урт манай байр болохоор энэ 0 юм байгаагүй. Зүгээр одоо эрэгтэй эмэгтэй нэг ордог байсан. Тэгээд 0 нь интэлтэй нэг тэгээд энэ халуун дүүш нь юм дүүш байгаагүй. Тэгээд сүүлд дүүш болгож гаргасан болохоор тэгээд энэ угаалт туурсан одоо яг ийм болгосон байгаагүй зүгээр ийм цэргийх шиг л ерөнхийдөө тийм гоочдаг юутал байсан. Дөрүүлж. Тийм тэгээд ус одоо алдагч ус алдангууд одоо дэрийг хөрөөдөл тэгэл сургууль руу явж одоо засварч дуудах тийм юутал байсан. Урд нь хүүхд байрны хүүхд усанд орохдоо тасагтаа ордог байсан. Одоо төмпөнд ордог. Одоо болохоор дүүшэнд орчин. Тэгээд хүүхдүүдийн эрүүл цэврийн цас одоо бид нар эндээ савнгаа тавьчихдаг. Тэгээд эндээ 0-ын цас хийцэн байгаа. 0 дотроо. Эрэгтэй эмэгтэй одоо энэ том хүүхд жижиг хүүхд их хоёр жинэ. Тэгээд 0-ын цастай. Ерөөсөд ариун цэвэр өөрсдийнхээ эрүүл мэнд хамгийн сайн тустай л да. За гар хатаагч байж байгаа. Тэгээд ер нь яг одоо 0 ариун цэврийн тал дээр бол бүх юм шийдэгдсэн байр бол. Налайх дүүргийн дотор байрны ахуй орчин сайжирсан учраас хүүхдүүд хичээлдээ илүү цаг зарцуулах боломжтой болжээ. Тиймээс ч энэ дотор байрны хүүхдүүдээс сургуультаа сурлагаараа тэргүүлэгч хүүхэд олон бий. These children are the present of Mongolia. Энэ хүүхдүүд бол Монголын маргааш, Монголын ирээдүй. Монголын ирээдүйн төлөө хийх хамгийн ухаалаг хөрөнгө оруулалт бол бага насны хүүхдийн хөгжлийг дэмжих явдал юм. Энэ яагаад чухал вэ? Яагаад гэвэл бага насны хүүхдийн тархины хөгжил маш хурд цастай явагддаг.
Яг энэ насан дээр хүүхдүүд ирээдүйд бүтээлч, оюунлаг иргэн болж төлөвших чадваруудыг эзэмшиж байдгийг. Иймээс Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сан 2013 оноос бага насны хүүхдийн хөгжлийн асуудлаар Налайх дүүргийнхэнтэй хамтран ажиллаж эхэлсэн. Энэний үр дүнд бид сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдаж байгаа хүүхдийн тоог 7% нэмэгдүүлж чадлаа. Энэ бол багтам амжилт. Хамтдаа энэхүү амжилтыг бүтээсэн Налайх дүүргийнхэнд болон дүүргийн удирдлагуудад юуны юм талархлаа илэрхийлье. Түүнчлэн Монгол улсын бусад аймагуудыг Налайх дүүргийн завгар туршилга асууралцах, түгээн дэлгэрүүлэх, бага насны хүүхдийн хөгжил, боловсролд бүхий л талаар хөрөнгө оруулалт хийхийг уриалж байна. Энэ хүүхдүүд Монгол улсын маргаашийн гэрлэгээ, хөгжил дэвшлийн их үндэс юм аа. Future for Mongolia, a future that is strong and built on its children. Энэ хоёр давхар саарл байшин бол Налайх дүүргийн 152 дугаар цэцэрлэг. Цэцэрлэгийн өмнөх энэ хоёр гэрийг өнгөрсөн оны 9 сард барьжээ. Яагаад өмнө нь ингэж гэр бариа юм болоо гэж гаднаас нь харсан хүн ирэхгүй гайхмаар. Угсруулан барьсан энэ хоёр гэр бол 152 дугаар цэцэрлэгийн нэг бүлэг юм. Цэцэрлэгт ер нь юу байх ёстой тэр бүхэн гэр бүлэгт бий. Бяцхан хүүхдүүдийг халдварт өвчнөөс сэргийлж, эрүүл бүтээлч иргэн болж өсөх боломжийг гэр цэцэрлэг бүрэн бүрдүүлжээ. Би цэцэрлэгээрээ гаван гараагах дуртай. Манай цэцэрлэг гоё. Би цэцэрлэгээрээ дуушлаг бүх юм сурсан. Хамгийн сүүл гараагаад гэдэг дуу сурсан. Одоо баг надад заахын холгод манай өвчин гэртээ очиод шулганаал дүүгийнхаа гар марыг угааж өгөөл те аюу цэвэрч нямбас юм байдал сурдаг сургуулийн цэцэрлэгийн боловсрол эзэмшээд ирэхээр хүүхэд өөрчлөгддгийг боддоор биетээр харсан тэгээ аюу их баяртай байгаа. Хүүхдүүд цэцэрлэгтээ эренгүүтээ дуртай наргагүй уралдан нүүр гараан угааж ариун цэврийг сахина. Нэгдсэн үндэсний байгууллагын Хүүхдийн сангийн санхүүжилтээр өнгөрсөн оны 11-р сард гэр бүлэг орчин үеийн стандартад нийцсэн усан хангамж ариун цэврийн байгууламжтай болжээ. Түүнээс өмнө био-нойл ашигладаг байжээ. За био-нойлтой учраас нөгөө нэг шанагаар одоо хутгаж одоо хүүхдийн гарыг угаалгадаг байсан бол одоо ариун цэврийн байгууламжтай болсноороо хүүхэд олгонд одоо хүрэлцээтэй угаалтуур, суултууртай болсон байж байгаа. Тэгээд хүүхдийн эрүүл аюулгүй талаас нь өглөө олгон эрэхт нь гарын угаалгаж одоо тавтаа тухтаа орчинд одоо хүмүүжүүлэх болсондоо одоо баяртай байна. Гар одоо цэвэрхэн байна гэдэг маань одоо эрүүл байхын үндэс юм аа. Цэцэрлэгийнх нь орчин бол үнэхээр тааламжтай. Тийм бидний ах ууштай Монгол гэрчин тэгээд үнэхээр энийг ийм гоё тогтжуулаад ийм бүтээн байгуулалттай ийм сайхан байгаад нь үнэхээр их баярладаг талархдаг. За саяхан манай цэцэрлэг одоо шилдэг тогтчлолттой бүлэг ийм шалгаруулах аян зохион байгуулсан байж байгаа. За тэрэнд одоо манай энэ гэр цэцэрлэг маань сургалтын хэрэглэгдэхүүн, тараах материал, за ардын тоглоомын булан одоо хийж одоо баяжуулснараа 3 дугаар байранд орсон байгаа. За ингээд болоод үзэхлээр одоо гэр цэцэрлэгээр бас хүүхдэд сургуулийн өмнөх боловсрол олгож болдгийм аа. Гэртээ байгаа одоо 30 хүүхдийг одоо цэцэрлэгт хамруулж сургуулийн өмнөх боловсрол олгож байна гэдэг маань одоо Налайх дүүргийн хамран сургалт одоо бас төдий чинээ нэмэгдэж байгаа гэсэн үг юм аа. Налайх дүүрэгт цэцэрлэгийн насны 3600 орчим хүүхэд бий. Тэдний 1300 цэцэрлэг хүрэлцээгүй улмаас сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдаж чадахгүй гэртээм байдаг. Сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээг илүү хүртээмжтэй болгож хүүхэд бүрт тэгш боломж олгох үүднээс Налайх дүүргийн 4 цэцэрлэгт 6 гэр бүлэг байгуулсны нэг нь 152 дугаар цэцэрлэгийн энэхүү гэр бүлэг юм. Гэр цэцэрлэгийг байгуулснаар Налайх дүүргийн 3-4-р хорооны эрэгчил сургуульд орох 30 хүүхэд сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдах боломжтой болжээ. За энэ гэр цэцэрлэг маань ашиглалтанд орсноороо одоо
30 хүүхдийн цаана байгаа одоо эцэгхийн аж амьдрал төдийгүй одоо тэр 30 хүүхдийн одоо бас амжиргааны түвшин дээшилж байгаа байх гэж найдаж байгаа. За одоо жишээлх юм бол манай цэцэрлэгт нэг айлын 2 хүүхэд явдаг байгаа. За нэг нь 3 настай одоо нөгөө 3 настай хүүхдээ хараад ээж нь ажил хийж чаддаггүй байсан. Одоо манай гэр бүлэгт 2 хүүхдээ хамруулснараа одоо эцэгийнх нь хоёулаа ажил хийж одоо амьдралынх нь одоо амжиргааныхын түвшин дээшилж байгаа. Одоо маш баяртай байна гэсэн одоо эцэгчүүдийн одоо талархал бас ирсээр байдаг. Ган туяа технологи дизайны багш мэрэгжилтэй. 5 настай хүүгээ цэцэрлэгт өгснөөр тэр дүүргийнхээ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд багшлах боломжтой болжээ. Би одоо туртай ажиллаа хийж ийн, нийгмийн харилцаанд орж ийн, хамт олонтой болж ийн тий. Хоёрдугаар гэх юм бол бид нэр залуу гэр бүл учраас мэдээж санхүүгийн асуудал дээр маш том дэмжлэг болж байгаа. Одоо нэг хүн ажилдаг байсан бол хоёулаа ажилдаг болоод одоо бидний манай гэр бүлийн өрхийн орлого нэмэгдсэн. Би ч нөгөө хүүхдээ хэрвээ хүнд харуулж исэн бол ажлаа тав тухтай сайхан хийж чадахгүй. Миний ажлын үр бүтээл бас тийм төдийлөн сайшаалтаа сайн гарч чадахгүй. Тийм учраас сэтгэл амар үр хүүхдээ цэцэрлэгт даатгачаад ингээд ажиллаа хийн гэдэг бол үнэхээр сайхан. Гэр цэцэрлэгийн ачаар олон залуу гэр бүл хүүхдийн цэцэрлэгт өгч нийгмийн харилцаанд орж ажил хөдөлмөр эрхэлж хамт олонтой болж байна. Арагшаага сэтгэл зовох зүйлгүй ажиллаа хийгээд орой цэцэрлэгээс хүүгээ авахч аз жаргал шүү хэмээн ган туяа ярьж байсан юм. Мэдээж одоо манад цэцэрлэгийн хүртээмж маш бага байгаа. Тэгээд маш их одоо хөрөнгөөр одоо байшин барилга одоо барихад бас хүндрэлтэй ийм асуудлууд байдаг. Тэгвэл одоо бас гэр цэцэрлэгийн хүрээнд энэ сургуулийн өмнөх боловсролт хамрагалтыг одоо шийдвэрлэхийн асуудлыг сонгож аваад улсын тэргүүний 23 дугаар цэцэрлэг дээр гэр цэцэрлэгийн одоо туршилсан байгаа. Энэ бол үндэсний хэмжээний одоо нэлээд туршлагатай ийм ажил болсон. За энийг бид нар бас өөрсдийнхөө дүүргийн хүрээнд 123, 152, 151 дугаар цэцэрлэгүүдээр туршсан. За мөн олон одоо аймагуудын, олон дүүргүүдийн одоо цэцэрлэгүүд бас энэ туршлагыг маань авч одоо хэрэгжүүлж байгаа ийм сайхан туршлага болсон юм аа. Хүүхэд ирээдүйд ямар чадвартай, ямар зан чанартай, нийгмийн ямар байр суурьтай хэн болохын 85% нь 5 хүртэлх наснд нь төлөвшдөг. Тийм учраас сургуулийн өмнөх боловсролд хүүхдийг бүрэн хамруулахын төлөө хүн бүр чадах бүхнээ хийх учиртай. Гэр бариадч болов хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулж болдгийн бодит жишээ энэ. Хоёр ширхэг сонгорой. Манай хүүхдийн цэцэрлэг тэр нь хамрагдж байгаагүй. Энэ жилээс хамрагдчих эхлээд гэр цэцэрлэг байгууллагатай хүүхдээ явуулсан. Гэртээ юм сурахгүй зураг түжээл нэг Google-тэй үзэхээс өөр юм байхгүй. Энд ирснээр тэгээд хүүхд маань их юм сурж байгаа. Дуу шүлэг, онцгой гэртээ ирээд дуу шүлгээ уншиж үзүүлнэ. Сорон зам болдых 3 хүүхэдтэй. 152 дугаар цэцэрлэгт өргөтгөл хийж гэр цэцэрлэг байгуулсан болохоор тэр 4 настай дунд охин ариун гогоон цэцэрлэгт хамруулж чаджээ. Том охин Анун гоо энэ жил сургуульд орно. Цэцэрлэг хүрэлцээгүй улмаас Анун гоо охиноо сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамруулж чадаагүй юм. Харин сургуульд орохоос өмнө сургуулийн өмнөх боловсролын хамрагдалтыг нэмэгдүүлэх зорилготой алсын зайн сургалтанд охиноо амжиж хамруулжээ. Охин ямар өнгийн малгай өмсдөг вэ? Зөвхөн охины малгайг тохирох өнгөөр будаарай гэж. Том хүүхд маань ерөөсөө цэцэрлэгт хамрагдаж чадаагүй учраас нэгдсэн үндэсний байгууллагаас зохион байгуулсан юм алсын зайн сургалт гэдэг юм нэг сургалт зохион байгуулсан. Энэ сургалтанд суугаад юм нэг гарын юм авлагатай болоод энэ авлагатайгаа танилцаж 3-7 хоногийн сургалтанд сууснаар би одоо том 5 настай хүүхэдтэй гэрээр яаж сургуулийн өмнөх боловсрол олох уу гэсэн тийм мэдлэгтэй болж авсан. Би айгүй хүүхдүүдэд загиндаг байсан. Юм бол чи чадахгүй ээжэж болооч гэж дандаа загинж байдаг. Нэг бол гар үлээ авчин бойл будаг шунхаар гар үлээ заваар болчлаа гэж усан будгаарч юу манайх тийм хийдэггүй байсан. Одоо бол за яг тэрсгээ заваар болжлаа дараа нь цэвэрлж эхлээд наа чи юм аа гэсэн байдлаар ч юм уу тэр сургалтын цуухаар ерөн тэр ярьж байгаа багш нар нэрээд ярихаар арай л өөр гоё болт юм бэлээ. Хүүхдтэй одоо яавал гайгүй болох бол одоо ингэ загинснаар бол хүүхд уурлал ерөөсөө тийм юмд ч хүрэхгүй юм хийхчгүй гүжүүд зан сурчт юм лээ.
Тэгээ одоогоор бол арай нээлттэй, хүнтэй ярилцах чадвартай, өөртөө ихтэй болсон. Эндээс эхлэж болно шүү дээ. 1 2 3 4 5 6 6. Энд хэдэн Ээж автагаа цуг хийхдээ дуртай. Дараагийнхаа өдрийн хичээлийг л болоог байхад нь хийчи гэдэг байгаа юм чинь. Энэ нэг номон дээр нь дуу шүлэг бас байгаа. Тийм болохоор энэ дээрээс дуу шүлэг сурсан. Тэгээд ер нь тоо айгүй их тийм 10 доторх ч юм одоо хүүхдээ юунд тааруулсан тийм тоо моогоо айгүй сайн чийжл сурсан. Өнгө ялгаж сурсан. Манай хүүхдээ л одоо 1-р ангид ороход ер нь эхний мэдлэгүүдээ бол бүгд хамрагдсан. Налайх дүүргийн боловсролын хэлтсээс Алсын зайн сургуультанд 2400 эцэг эхийг хамруулсан байна. Ингэснээр анунгаа охин шиг олон хүүхэд сургуулийн өмнөх боловсролыг гэртээ эзэмшсэн байна. Боловсролыг чанартай эзэмшихэд хүсэл эрмэлзэл байвал хаанч суралцаж болдог байна. Гагцхүү тэдэнд гарах арга замыг зааж чиглүүлэх нь чухал юм. Нийслэлийн боловсролын газартай хамтраад 30 хичээлийг одоо 70 багш шин сургалтын одоо үндсэн дээр хийгээд за ингээд хүүхдүүд маань гэртээ гэр бүлийнхээ орчинд сургуулийн өмнөх боловсролыг эзэмших юм таатай нөхцөл бүрдсэн. За ажлын бус цагаар энэ нэвтрүүлэг маань хичээл маань одоо телевизээр ТV-стэй хамтар цагаан байгуулагдсан ажил маань телевизээр яваад за эцэгчүүд одоо хүүхдтэйгээ хамт ах эгч нартайгаа хамт одоо энэ сургуулийн өмнөх боловсролыг гэрийн нөхцөлд олж авах энэ хичээлүүдийг одоо сурах юм боломжоор хангагдсан. За хүүхдүүд маань дадлага ажлын дэвтэртэй болсон, эцэгчүүд маань бас гарын авлагын номтой болсон. За ингээд энэ ажлыг маш сайн зохион байгуулсан. Эхний шатнд их үр дүнтэй болсон. За дараа нь өдрөөс үргэлжлүүлээд 2 дахь шатыг бас хийх юм бодолтой байгаа. Хүүхдүүд сурч боловсрох эрхээ бүрэн дүүрэн эдэлж тэгш хамрагдаж чадаж байна гэдэг Монгол улсын ирээдүй гэрэлтэй байгаагийн илрэл юм. Ийм учраас хэнийг ч болов ялгадаггүй, хэнд ч хүртээмжтэй боловсрол олгох систем рүү алхам алхмаар урагшилж байна.